Сайн байна уу үзэгчдээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ард ирэх цуврал контент шинэ дугаарыг үзэгч та бүхэнд өргөн барихад бэлэн болж байна. Монгол Улсын Их Хурал намрын ээлж чуулганыг нээж үйл ажиллагаа явуулж эхлэхэд удаагүй байна. За энэ удаа бидний онцолж авах сэдв бол бас нэлийн өргөн цар хүрээ те олон талын байр суурийг төлөөлж оролцуулах ийм бодлого дээр 2023 оны төсвийн хуулийн иргэн тойронд бас иргэд олон нийтийн зүгээс бас эргэлзээтэй байж болохоор асуултууд хариултхыг зорж хийгдэн. За энэ утгаараа бас өнөөдөр манай студид бас нэлээд олон зочин оролцож байгаа. Эхлээд зочдоо танилцуулъя. Улсын хурлын дарга Зандан Шатар, Улсын хурлын гишүүн Төсвийн байнгын ороон дарга Тэмүүлэн, за Улсын хурлын гишүүн Эдийн засгийн байнгын орооны дарга Цэрмэнцэг, Улсын хурлын гишүүн Нийгмийн бодлогын байнгын орооны дарга Анужин, за Монголын үйлдвэрчний эвлэгийн албаны ерөнхийлөгч Эрдэнэт, за Монголын ажил олгогчдын нэгдсэн албаны захирал Ганбаатар, за жидүү эрхлэгч одоо Баттэлгэр гэсэн ийм хүмүүс өнөөдрийн бүлэгт оролцохоор урилга хүлээж авсан байна. За та бүхэн өдрийн мэнд хүргэе. За 2023 оны улсын төсөв. За төсвийн хүрээний эргэн тойрон дүрмж байгаа үйл явдал бас иргэд олон нийт за нийгмийн сүлжээгээр янз янзын одоо байр сууриуд илэрхийлэгдсэн ийм их хандлагатай харагдчихээн зүгээр ерөнхий одоо том зургаараа гэх юм бол 2023 оны төсвийг бас ерөнхийдөө орлого талдаач тэр зарлах талдаач тэр нэгэн тийм өндөр таац тулгцсан ийм төсөөлөлтөд орж ирж байна гэсэн асуудал байна. Та бүхэн бас төсөвтөөгөө танилцаж амжсан уу? Ерөнхийдөө энэ одоо 2023 оны төсөв яг ямар үзэл баримталтай байгаа мбэ гэдгийг бас төсвийн байнгын орны дараас нь эхлээд асууя гэж бодчих. За. За тэгэхээр улсын хурлын бүрэн эрхийн үндсэн одоо гол асуудал бол энэ хууль тогтоож баталгаас гадна бол энэ төсөв санхүү болоод энэ эдийн засгийн мөнгөний бодлоготой холбоотой асуудлаар, хөгжлийн бодлоготой холбоотой асуудлаар бол үндсэн чиглэлийг тодорхойлох бол улсын хурлын үндсэн одоо бүрэн эрхийн асуудал байдаг. Тэр дундаа улсын нэгдсэн төсөв болоод түүний гүйцэтгэлд хяналт тавих бол бас улсын хурлын баг. Тэгэхээр яг энэ их үүрхийн хүрээнд бол одоо улсын хурл жилийн төсөв баталдаг. За сагалбынхаа хүрээнд 11 сарын 15-нд бол гэдэг хүн баталдаг. Ирэх 2023 оны төсөв бол эдийн засгийг докторжуулах төсөв болж тарах гэдэг байна. Тэгэхээр бид нар ямар ч бай эдийн засгийг докторжуулах хүрээнд энэ эдийн засаг болоод бизнесийн орчин энэ нөхцөл байдлыг сайжруулах энэ бодлогыг бол төсвийн бодлогын хүрээнд бол зайлшгүй гаргах бол шаардлагатай байна. За үүнтэй холбоотой бид өхний хувьд бас энэ сая нөхцөл байдлыг газар дээр нь танилцах, за эргээд одоо энэ аж ахуйн гэж байгууллагууд болоод бизнесийн орчин нөхцөлийн талаар бол тодорхой мэдээллүүдийг газар дээр нь авах үндсэн дээр бол худалдаа аж үйлдвэрийн танхимын хамт олонтой уулзаж, аж ахуйн гэж байгууллагуудын төлөөллөлтөд уулзаж, замун дээрээс нь хөдөө аж ахуйн болоод одоо энэ тодорхой үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн гэж байгууллагуудын ажил дээр нь бол танилцаж энэ бод мэдээллүүдийг бол авсан. За ингээд үзэхээр үндсэндээ одоо яг сая энэ жилийн хугацаанд энэ эдийн засаг болоод бизнесийн таагүй орчин нөхцөл байдал бол бас нэлээ үтгэн байдалтай байгаа. Тэгэхээр бид нар энийг цаашаад энэ 2023 онд яаж эзлэлийг бууруулах вэ? Эдгээр үүсэж байгаа асуудуудыг яаж даван туулах вэ гэх асуудал байна. Тэгэхээр та бүхэн бүгдөө л мэдэж байгаа. Өнөөдөр энэ бизнес болоод эдийн засгийн холбоотой гол үндсэн хүндрэлийн асуудлууд, аж ахуйн нэгжүүд үүсэж байгаа хүндрэлийн асуудлууд бол ерөөсөө энэ хил бомбтой холбоотой хязгаарлалтын асуудлууд байдаг. Нийт одоо аж ахуйн нэгжүүдийн 63% нь бол энэ хүндрэл үүссэн байна гэж байна. За мөн үүнтэй холбоотойгоор энэ тээвэр логистикийн тасалтын асуудлууд байна. Бараг тал хувь нь буюу 47% нь тасалт одоо өрчсөн гэдэг. За эргээгээд одоо юу гэдэг тухай үйлдвэрлэл эхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн нэг түүхий эдийн үнийн өсөлт бол бараг 66% байгаа гэж байна. Тэгэхээр ерөөсөө нийтлэхээрээ бол аж ахуйн нэгж байгууллагуудын дийлэнх бүх аж ахуйн нэгжүүдийн үйлчлэгэнд нь бол одоо энэ хэвийн үйлчлэг нь бол хангахдахгүй болчиход байна. Тухайн одоо юу гэдэг бараа бүтээлтэн татах хангах нийлэлтэй холбоотой ч гэдээ аваад үзэхэд бараг 100% шахуу үйл ажиллагаанд бол учирч идэг. Эргээд нь аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагаа хэвийн нөхцөл байдалтай олохт бол нэлээд хүндрэлтэй байна. Тэгэхээр өнөөдөр бид бүхний хувьд төсөв мөнгөний бодлогын хүрээнд энэ асуудлуудыг шийдвэрлэхэд чиглэсэн энэ татварын бодлого болоо төсвийн одоо энэ бодлогыг бол энэ хүрээнд гарах ёстой. А нэг зүйлийг хэлэх ёстой зүйл бол үндсэндээ эдийн засгийг докторжуулах хүрээнд мөнгөний бодлогоор хатаа байх ёстой. Төсвийн бодлого ч өөрөө үнтэйгээ уялдуулаад чанга байх ёстой гэдэг бодлогыг бол бид нар онцолж үзэх ёстой байна. Тийм. Тэгэхээр гүшүүний нэг ийм зүйл тогтлыг л би танаас хариулт олгочихлаа авах гэж байна л да. Юу вэ нөхөр? За энэ жилийн 2023 оны төсөв бол төсвийн алдагдал хамгийн багтаа батлагдж байгаа гэж нэг тал та сайн юм шиг. Гэтэл нөгөө тал та бол орлогоо хит өндөр аваачаа төсөөлөө тавьчихаар яг бодиттой орлогоо бодиттойгоор нь тодорхойлсон бол төсвийн алдагдал чинь өмнөх шигэл өндөр гарах байсан юм шүүл гэдэг л ийм л зүйл байна л да. Энэ зүйл тогтлол дээр та ямар байр суурь? Энэ жилийн хувьд бол яг улсын төсөв өөрөө 2023 оны батлагдсан төсвөөс бол 3.3 их найдаар бол орлого нь бол нэмэгдэж төсөөлөгдсөн байгаа. За дээрэс нь одоо зарлага нь бол 2.5 их найд төргөөр бол нэмэгдсэн байна. За үүнтэйгээ уялдаад нийт одоо төсвийн алдагдал бол өөрөө 1.5 их найд төргөөр хэмжээтэй байна. За бид нар цаашдаа ер нь
энэ орлого зарлагыг зөв төлөвлөж ийн үгүй юу? Цаашид энэ одоо орлого зарлагын одоо талаар энэ ер нь төсвийн бодлого өөрөө ямар байх ёстой вэ гэдэг асуудал байна. Цаашлаад энэ төсвийн доктортой байдлын бодлого маань өөрөө яг ямар байх ёстой вэ гэдэг асуудал байна. Төсвийн төлөвлөлтийн бодлогыг бид нар хэрхэн сайжруулах ёстой вэ гэдэг асуудал. Тэгэхээр ерөөсөө аж ахуй нэгж байгууллагатай уулзаад үзэхээр та бүх маань бодлогоор бид бүхнийг дэмжиж өгөөч. Нэгдүгээр сая одоо тэ татвартай холбоотой асуудлууч гэдэг юм уу? Эсвэл одоо төрөөс явуулж байгаа аж ахуй нэгжүүд рүү чиглэж байгаа бодлого. За хоёрдугаард энэ цэвэр хууль эрх зүйн орчин буюу төсвөр энэ эдийн засгийг дэмжих, аж ахуй нэгж байгууллагуудыг дэмжих эрх зүйн орчин засаглалтай холбоотой асуудлаа, тогтолцоотой холбоотой асуудлуудаа зөв болгож гэдэг асуудал байна. Тэгэхээр үүн дээрээс дүгнээд үзэхээр ерөөсөө төсвийн шинжилгээг хийх хэрэгцээ шаардлага бол бидэрт боддоор байна гэдэг зүйл бол харагдчих. Сая одоо тэмүүлэн гисүүлж хэлж байна. Энэ мөнгөний хатуу болго байх ёстой. За төсвийн сахлах батыг дэвшүүлэх ёстой. За төсвийн шинжилгээ хийх ёстой гэдэг ингээд олон асуудал ярьж байна. За энэ хүрээнд нийгмийн томоохон салбар чиглэлүүд бас яаж тусгагдчихж байгаа юм гэдгээс хамгийн гол зүйлс асуумар байна. За бид одоо нөгөө хатан жаас хөдөлмөр гэдэг ингээд том том зорилтууд тавьсан байж байгаа. За энэ хүрээнд одоо төрийн албан хаагчдын салингийн шатлал, за одоо тэр нөгөө ажилласан жилийнх нь урамшуул энтер гэдэг дээр ямар хэмжээний бодлогын өөрчлөлтүүд орж байгаа. Халамжийн хувьд гэх юм бол бид нэр 2023 онд халамжийн санд бол 596 тэрбум төгрөг төсвөлж байна одоогор. За бид халамжаас хөдөлмөрт гэж үнэхээр сүүлийн 2 жил ярьсан. Гэхдээ үүн дээр тодорхой бас ажил хийгдэхгүй байна гэдэг шүүмж нийгмийн зүгээс, ажил олгогчдын зүгээс бас байгаа. За үүн дээр бид нэр 2 нодлын жилээс ах энэ хүнсний талгана гэж одоо бид нар нэрлэдэг тийм хүнсний тэтгэмж. Энэ тэтгэмжид одоо бид нар тодорхой мэдээлэлдэр нийгмийн ажилтнуудын мэдээлэлдэр үндэслээд одоо энэ хүнсний тэтгэмжийн толгойг бол олгодог байсан бол одоо яаж байна гэхээр тухайн иргэн өөрөхд тохирсон ажлыг хоёр удаа санал болгож байгаа. За танд ийм ажил хийх боломж байна гэж. За тэгээд тухайн иргэн айл өрх энэ одоо саналыг хүлээж авахгүй ажил эрхлэх хүсэлгүй байвал хүнсний тэтгэмжийг бол олохгүй байхаар жишээлбэл ийм одоо зохицуултыг бол бид нар тодорхой зохицуултыг хийж байна. Энэ бас нэг зүйлийг тодруулах асууж байна. Нэг нь нөгөө халамж яригдсных халамжийн одоо бодлогод манай улсын нийт хүмүүсийн хэдэн хувь за бүр ингээд нарийн тоогоор гаргавал хэд орчим сая мянга чи иргэн хамрагдаад явдаг юм болов. Ер нь бол 2021 оны хүртэл сая одоо их хурлын дарга хэлж байгаагаар 2.5 сая иргэн 72 төрлийн халамжинд тийм ээ 1.8 их найт төгрөг зарцуулсан гэсэн тоо баримтаагаа. За нөгөө талаараа 800 мянган иргэн тийм ээ 5 орчим одоо төрлийн давхарцсан халамжинд хамрагдаж байна гэдэг ийм тоо баримтаагаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл эд хөдөлмөрийн насны хөдөлмөр хийх чадвартай иргэд гэж үзвэл үүний 40% нь халамжинд хамрагдаж байна гэсэн үг. Ингээд бид нар эд хөдөлмөрлөх насныхаа иргэдийн 40%-ийг ингээд давхар давхар халамжинд хамруулчаар зэрэг нөгөө хөдөлмөр халамжаас хөдөлмөрт гэдэг бодлогочин урайл оознгийн шинжтэй болох нь гарцаагүй. Ийм л учраас бид нар ялангуяа энэ улсын төсөв хилцэгдэх үед зоригтой энэ халамжийн тал дээр ялангуяа реформуудыг хийх зайлшгүй шаардлагатай. А иргэд маань энэ халамжийг халамжаас хөдөлмөрт гэдгийг зөвхөн хүүхдийн мөнгө рүү юм уу чиглүүлж бодоод байна л да. А гэтэл бид нар дөнгөж сая тоо баримтаар хэллээ. 72 төрлийн эзнээ олсон олоогүй давхарцсан халамж байна гэдэг. Тэгэхээр халамжийг бол зөвхөн одоо туйлшруулж 1-2 халамжтай олбож нийгмийн одоо уур амьсгалыг тийшин чиглүүлэх нь өөрөө бол үнэхээр оновчгүй. Статистик тоо баримт бол бид нар нэгэн тийм одоо хүн ардаа халамжид дулдсан энэ сэтгэл зүгээс гаргаач гэдгийг иргэний нийгмийн байгууллагууд, зохих байгууллагууд ард иргэд өөрсдөө хэлж байгаа. Бид нар сая өнгөрсөн хагсаа өдөр улсын хурлаас одоо ажлын байр олгогч, жижиг дунд бизнес эрхлэгч, өрхийн одоо бизнесээс жижиг дунд бизнес эрхлэгч болсон энэ хүмүүстэй уулзлаа. Хэдийгээр цар тахлын үе гэж бид нар бүх хүндрэлийг цар тахалтай холбож ярьж байгаа ч гэсэн Бурамхан гэж чихрийн үлдвэр нэг бүсгүй байгуулсан байлээ. Цар тахлын үед чинь ажиллах байраа нэмж тийм ээ. Одоо хүмүүсийнхаа тоог нэмсэн ийм одоо жишээнүүд байна шүү. Тэгээ энэ хүнтэй уулзаад үзэхээр эдийн засаг зээл гэхээсээ илүү одоо өөрийнх нь тэр ажиллах чинхүү одоо тэр ирмэлцэл одоо ажиллах өөрийнхөө амьдралд эзэн болох тэр одоо жишээ нь 2-3 жишээн дээр бол тодорхой харагдчихсэн. Мэдээж хүн хүний амьдралыг нэг жишээтэй адилдах ийм боломж байхгүй ч гэсэн тоо статистикаас харахад бол бид хөдөлмөрлөхөөс илүү амьдралдаа эзэн болохоос илүү өөрийнхөө амьдралд хариуцлага хүлээхээсээ илүү хин нэгний хариуцлагад дулдуутсан, хин нэгний бэлэн халамжинд дулдуутсан ийм сэтгэл зүйн сүлийн одоо олон жил ард иргэдэд үнэхээр чиглүүлээд явсан юм байна. Үүн дээр ч гэсэн бидний бодлого, бид түрүү ярианыхаа хинт хэлсэн нийгмийн
бодлого гэдэг бол зөвхөн нийгмийн халамж биш юм аа. Энэ бол ажилтаа иргэдэж улам илүү дэмждэг. Тэ мэ за мөн ажил одоо эрхлэх боломжгүй иргэдэж энэ тэнцвэр тэтгдэг нийгмийн зохис бодлого юм аа гэж хэлээд. Тэгэхээр бид нар нийгмийн бодлогыг зөвхөн нийгмийн халамжтай ууж бол бодож болохгүй. Нийтдээ давхарцсан тоогоор нэг хүн бол заримдаа 8 7 8 халамж авч байгаа тохиолдол бий. Давхарцсан тоогоор 2.5 сая иргэн нийт задрагаар үзэхээр 72 төрлийн халамжийг 1.8 их найт төргийн зарцуулж байгаа. За энэ бол нэг талаасаа зөв иргэдэд халамжлах ёстой энэ төрийн бодлого гэж үздэг хэсэг бий. А нөгөө талаасаа бас иргэний нийгмийн байгууллагуудаас ирж байгаа саналаас үзэхэд миний хөнгөөр нефтийн үйлдвэр байгуулж чинь ор ширний үйлдвэр байгуулж чинь маш олон хүн ажлын байр гарна. Инфляц валютын ашиг өсөхөд бууруул чадна. Нэг зорилт бүлэгтэй буюу яг хэрэгтэй хүмүүст нь шилжүүлээд халамжийг илүү үйлдвэр бүтээн байгуулалт бүтээмжтэй шилжүүлэх хэрэгтэй гэсэн юм саналуд бий. Тэ одоо хүнсний толон гэхэд 1000 малчин хүн хүнсний толон автсан байсан тохиол авчсэн статистикийн судалгаанаас гарч ирэхэд машинтай урлагтай хүн хүнсний толон авдаг. Энэ бол нэг хүнсний тэтгэмж шүү дээ, тийм. Анжираны ботгойш хүнснээс доогуур урлагтай ирээдээ одоо хүнсний тусламж зүйлж байгаа хэлбэр. Гэх мэтлийн ийм асуудлуудыг л өнөчтэй болгох гэдэг асуудал зохицоор ярьж байгаа. Ер нь ингээд статистикээр Монгол улсад 2 сая 100 мянган хөдөлмөрийн насны хүн байгаагаас сая 100 200 мянга орчим хүн нийгмийн дадлын шимтгэл төлж ажилтаа байгаа юм. Ингээд 900 мянган хүн ажилгүй байна уу гэхээр 100 орчим мянган хүн бол өдөртөө ажлын байр хайж байгаа гэсэн үг одоо. А гэтэл сая газар дараалингийн оройноор явж байхад одоо ууч номрын уусуултад талж байгаа тракторчин компани чалга байна аа. Олдохгүй байна гэж бүх тарайланчд ярьж байна. Сантехникийн силэсэр олдохгүй байна. Ойдлын үйлдвэрүүдэд ойдлч нь олдохгүй байна. Одоо совилогч хүртэл одоо амжилттай боллоо. Тэгэхээр энэ өсөө төгсөлтийг энэ машин сургалт үйлдвэрийн тухайгаар шатлсан босхлын тогтцоон шилжихээр өсөөтийн хуулийг одоо энэ тоо электронгоор шилжиж эхлэнэ. Машин сургалт үйлдвэрийн тухай хуулийн дагуу бол сургуулаа төгсөөд 2 жил тухайн салбартаа шилжүүл силэсэрээр ажилласан юм тийм ээ. Дараа нь ихтэй сургуульд үн төлбөргүйгээр сантехник инженери суралцж болох хэрэгтэй. Тэр ажиллаж байсан хүмүүсээс нь одоо нөгөө тэтгэлэг төлбөрийг бол ихтэй сургууль суралцахтаа мэрэгчлэр ажилласан хүмүүс. Совилогчоор ажиллаж байсан хүнийг эмч болгож яагаад болохгүй гэж. Энийг л дэмжих нэг чухал хандлага. Тийм учраас орлого олохыг төрийн байгууллагууд ихчээс орлого олохыг хүрээсэн тийм ээ. Орлого олох нь гэдэг нь төр хувийн хвчлийн бизнесийг булааж авч ийн гэсэн огт бишээ. Харин хувийн хвчлийн бизнесээ дэмжинэ гэсэн. Манайх бизнес гэдэг үг буруу ойлгодог. Бизнес гэдэг бол ажил хэрэг л гэсэн. Тэгэл төрийн ажил хэрэг илүү өр ашигтай болохын тулд сум ягаад ашигтай орлоготой ажиллахын төлөө эрхийг өчлөхгүй. Тэгвэл газар тариалан хөдөө аж ахуй аливаа бизнесийг татахын төлөө татварын сайн орчин бүрдүүлэхин төлөө ажиллаг уулуурхаагаа хариуцлагатай уулуурхаагаа дэмжих. Тэгвэл тэр сумд орлого орвол өөрсдөө авах. Сум өөрсдөө сумынхаа хөгжилд сумын хард ирдэг юм л зарсан. Аймаг орлого олохын төлөө ажилла. Тэрнийг өөрснөө үлд. Одоо бүгдийг нь хураага авчлахгүй. Одоо Монгол улсын их сургуульч гэсэн орлого олох маш их боломж байна гэж. Дааш төсөв хураага авч идэх учраас төрийн эмч хураага авч идэх учраас орлого олох ямар ч сонголт. Орлого орох эрхийн нөхцлөө тэрүүгээр цалингаа нэмэх. Зацгийн зарчим. Тэрүүгээр нийгмийн асуудлаа шийд. Цэргийн анги яага цэргүүдэд ажилуулад орлоготой ажиллаа цэргүүд 5 төрөгтэй халагдаж мэрэгжил эзэмшээд халагдаж болохгүй гэж. Одоо зүгээр хууль гаргаад лооцогноод зардал хэмнэлтэд төсөв ийм эдийн засгийн механизмын хэрэглэх зорилгоор орлогоо ол зардлаа хэм тэр урамшууллаа өөрсдөө орлого болгож үлдээх гэсэн энэ төсвийн байгуулгын удирдлага санхүүжилтийн тогтцоог шинжлэх гэсэн саргачлал байна шүү дээ өөрсдөө тодорхойлж гэж байна. Цаашдаа долларын ханшийг тогтворжуулах одоо бид чинь бол үндсэндээ баг импортын баг 90-с дээш үе хамааралтай юм болс байгаад идэв үйлдвэрлэгч биш байгаад идэв. Тэр энэ нөхцөл байдлыг засах төрийн бодлого аль чиглэлд яаж явж байгаа юм бэ гэдгийг би бас одоо холбогдох банк орны даргаар хувьд нь усыг урлын гишүүн цэрэн бүнц гаргаж асуух гэдэг. За. Өнөөдөр яг валютын ханш төгрөгийн ханш гэдэг валютын сагсан байдаг үед дундаа долларын эсрэг ингээд сулрч байна. Энэ нь манай Монгол нүгдэт байгаа үзэгдэл шээ. Хийдэг яар. Америкийн нэгэн улсын холбооны нөөцийн банк болгын хөвөн хийж байгаа талаар шалтгаанаар шууд тэгээд та паунд нөгөө их бүс өгсөн шүү. Аа манай төгрөг бол харин
Төсвийн хэлцүүлэгт олон нийтийн хэлтэд байдал
оролцоо хяналтыг бий болгох зорилгоор захин төсөв төслийг улсын хурлаас хэрэгжүүлж байна. Ди парламент захин платформ дээр хүм болон гар утсандаа татж аваад гар утснаасаа хууль тогтоомжуудыг төдийгүй энэ төсвийн хилцүүлгийн төсвийн бүх баримтчгуудыг татаавч үзэх. А улмаар хилцүүлэгт оролцох болцоотой дэмжих дэмжихгүй саналаа илэрхийлэх, коммент санал бодлоо илэрхийлэх ийм болцоотой захин төсөв төслийг хэрэгжүүлж байгаа. Ингээд ди парламент гар утсан дээр болон веб аппликейшн хосолсон энэ захим систем дээр төсөв бүрэн байрсан байгаа. Ям учраас захин төсвөөр бүх хүнийг одоо идэвхтэй оролцоод төсвийн төслийн талаар зүйл заалт болгоноор нь дагалдан орж ирсэн хуулийн төслүүд дээр санал авч идэвхтэй оролцохыг бас уриалж байна. За захин хилцүүлгээс гадна бид төсвийн хилцүүлгийг бол нээлттэй хэлбэрээр зохион байгуулж ирсэн. За манай төсвийн байнгын хороон дарга тэмүүлэн бол хэд хэдэн удаа төсвийн чиглэлээр эрдэмтэн судлаачдтай, бодлооч үйлдвэрийн танхим бизнес эрхлэгчдтэй хилцүүлгүүдийг зохион байгуулсан. За одоо нэлээ өргөн хэмжээнд энэ сарын 19-ний 3 дахь өдөр төрийн ордны их танхимд тал талын оролцогчдыг ураад төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагуудыг оролцуулсан төсвийн нээлттэй хилцүүлгийг зохион байгуулахар төлөвлөж байна. Энэ завшааныг ашиглаад эрдэмтэн судлаачдыг, төрийн бус байгууллагуудыг, иргэний нийгмийн байгууллагуудыг энэхүү хилцүүлэгт идэвхтэй оролцож, хамгийн гол нь ажил хэрэгчээр оролцож, төсвөө сайтар судлаад чиглэл чиглэлээрээ үнэтэй санал бодлоо илэрхийлэхийг хүсэж байна. Тэгэхээр энэ жилийн төсөв бол бас их онцлогтой. Би бас энэ завшааныг ашиглаад энэ төсвийн хилцүүлэгт оролцохын тулд сая манай байнгын оруудын дарга нар хэлсэндээ нэмээд эдийн засгийн нөхцөл байдлын талаар тодруулж хоёр зүйл хэлмээр байна. Дэлхийд даяар цар тахлын давалгаа намжаагүй байна. Геостратег, геополитикийн хурцтнууд байдлаас шалтгаалсан эдийн засгийн хориг хязгаарлалтууд, түүнээс улбаатай тээвэр логистикийн хүндрэл эдийн засгийн хүн дарамтыг үүсгэж байна. Дэлхийд даяар инфляцийн үнийн өсөлт нүүрлсэн. Сүүлийн 40 жил болж байгаагүй өндөр инфляци дэлхийд даяараа бий боллоо. Импортын эдийн засгтаа манай улсын хувьд энэ маань ард иргэдийн амьдралд хүн цохилтыг өгч байна. Энэ юуны өмнө үнийн өсөлт төрөлж байна. Суур өнөө төсч байна. Инфляц харьцангуй энэ ногооны үнийн хямдрал, махны үнийн хямдралаас шалтгаалаад улирлын шинж чанартаагаар харьцангуй буурсан боловч энэ өндөр хэвээрээ байна. Энэ бол ард иргэдийн амьдралд маш их дарамтыг учруулж байна. Цохилт өгч байна. Бизнест, эдийн засагт. Нөгөө талдаа энэ маань бас валютын ханшид нөлөөлж улмаар манай төлбөрийн тэнцэл 1.5 тэрбум долларын алдагдалтаа гарсан. Сая манай эдийн засгийн байгууллагын гоонд орлоо. Энгийн үгээр хэлвэл нэг эгээр үгээр хэлвэл айлаар бол одоо хичнээнийг зараад хичнээ валют орж иж байна. Экспорт гэдэг бол валютын орлого гэсэн үг юм. Импорт гэдэг бол валютын зарлага гэсэн юм. Тэгэхээр манай валютын зарлага орлогоосоо 1.5 тэрбум доллар дутагдсан. Айлаар бол одоо бид 1.5 тэрбум долларын нөөцөө одоо барцсан. Энээсээ болоод Монгол улсын валютын нөөц 2.45 тэрбум доллар болж буурлаа. Валютын нөөц 5 тэрбум долларт үндсэндээ хуржээсэн бол одоо баг 2 дахин буураад байна. За ингээ валютын нөөц буурна гэдэг маань импортын 3 сарын хэрэгцээг хангаж ахын чадамжаатай хөрөхгүй болох нь бол улмаар валютын ханшид нөлөөлж байна. За энэ нь бол хийсвэр буюу энэ бодит нөлөөлөлөөс гадна долларч хүзэглэдэг хүмүүс долларыг авах гэдэг юм уу тодорхой хэмжээнд байгаа боловч үндсэндээ бодит шалтгаан нь бол бас нөгөө талаас ирэх жилд бид нийт манай улс 5.7 тэрбум долларын өр төлөх ёстой. За энийг өөрөөр төлөх буюу өрийн өөрчлөн байгуулалт structure-ыг хийж төлөх боловч энэ маань бас л манай эдийн засгийн түн дарамт үзүүлсээр. Энэ бүхэн маань энэ дэлхийн нөхцөл байдал маань манай өнгөрсөн 30 жилийн алдаатай нөхцөлдөж энэ төлбөрийн тэнцэл валютын ханшны эрсдэл болж байгаа. Эний яагаад алдаатай гэж нэрлэж байгаагийн учир шалтгаан бол 1990 онд манай улсын экспортын 80% нь аж үйлдвэр, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн байсан. Хөнгөө аж үйлдвэр, хөдөө аж ахуй, мал махаа гаргадаг. Энэ утгаараа жижиг дунд үйлдвэрлэл бизнесийг дэмждэг, экспортыг дэмждэг эдийн засаг байсан бол одоо манай экспортын 92% нь гадагшаа валютын орлогын маань 92% нь бараг 1-2 бомтоос хамааралтай
уул уурхаан бүтээгдэхүүнээс хамааралтай эдийн засаг болсон. Энэ бол үндсэндээ үндэсний аж үйлдвэрийг дэмжээгүй, бүх төрлийн импортын орлох үйлдвэр цементээс ахуулаад бүх үйлдвэрлээ дэмжиж хөгжүүлж чадаагүй. Тэгээ энэ маань одоо валют орлох өөр арга сууг байхгүй. Ийм учраас манай энэ валютын ханш өсөж байгаа энэ орчин үеийн нөхцөл байдлаа ойлж байгаа ийм өөрчлөлт. Ийм учраас нэг бүгдээрээ хэлцвэл буруугүй бүгдээрээ хэлцъя. Энэ халам зөвдөөмжийн бодлого зөвчлөлийн экспортын бодлого хэлц. Энэ зорилгоор энэ хилцүүлгүүд зохион байгуулагдана. Энэ инфляци үнийн өсөлт гэдэг маань үндсэндээ төсвийн зарлагын 100 төгрөг тутмын одоо 50 төгрөг нь импортыг дэмждэг буюу валютын ханшийг хөргөж идэг. Инфляцийн эрэлтийг бий болгож идэг. 2018 онд сая асуусан бас манай төсвийн зарлагын төсвийн зарлага 5.7 их найд байсан бол цалингаас босоод төсвийн зарлага урсгал зарлага 5.7 их найд байсан бол 21 оны эцсийн байдлаар 10.3 их найд болж бараг хоёр дахь өссөн. Энэ 23 оны төсөвт энэ маань бас тэр хэмжээгээр өсч байна. Өөрөлдвөл энэ цалингаас босоод зарлагын өсөлт маань нэгсэндээ инфляцийг үнийг өсөх эрэлтийг өдөх нэг гол хүчин зүйл үүсэж байна. Энийг бэлэн мөнгөний шилжүүлэг маань өөрөө бэлэн мөнгөний зах зээл дээр мөнгөний эрэлтийг нэмэгдүүлж одоо мөнгө хөвлөх гэдэг үснэр төмөй хурд гарсан. Энэ бүх нөхцөл байдал маань манай энэ инфляцид үнийн өсөлтөд нөлөөлж энэ маань ард түмний нийтлэг ад жамжарганд нөлөөлж байгаа учраас бид халамжийн тогтолцоог оновчтой болгоё. Эзэнт нь үргэлээ зорилт бүлэгтэй харин хөдөлмөр эрхлэгчтэй жижиг дунд бизнесээ дэмжиж одоо хөдөлмөрлөж хөлсөө туслуулж хөдөлмөрлөж ажиллаж байгаа хүмүүс аз жаргалтай амьдардаг ийм зах зээлийн нийгмийг байгуулах бидний энэ үндсэн хуулийн зорилго зорилтын хооронд бид бас энэ төсөв мөнгөний бодлогын үйлдэл хангаж гадны хөрөнгө оруулалтыг дэмжих, итгэлийг буцаад сэргээх, зохис бодлогыг хэрэгжүүлж байж бид 5 зохис реформыг хэрэгжүүлж байж бид ойр хугацааны хүндрэлээ даван туулна. Дунд хугацаанд бол манай эдийн засаг гэрлэгээтэй байгаа, оюу толгой ашиглалтанд орно. Манай хүнс хөдөө аж ахуйн салбар сэргэж байна. Импортыг орлож чаддаг болж байна. Манай үндэсний аж үйлдвэрлэгчид сэргэж байна. Үндэсний ажилчин, гүйлдвэрч анги өсч хөгжиж эхэлж байна гэнгэж. Ийм учраас энэ бүхнийг дунд хугацаанд бол ирээдүйн боломжууд байгаа боловч ойрын хугацаанд бод өрийн болон инфляцийн өндөр дамтыг даван туулахын тулд төсөв мөнгөний хатуу бодлогыг хэрэгжүүлэхээс өөр арга зам алгаваа нэнийг үд бас орд олноороо нээлттэй хэлцүүлж олон томныхаа үгийг сонсож зөвлөлдөж бүгдээрээ хэлцүүл ороогүй бүлээн усаар угаавал хэрэггүй гэсэн зарчмаар бид энэ 90 оныхоо төсвийг алдагдлахтай үр дүндээ илүү өөр ашигтай болгож баталж чадна гэж бодож байна. Тэр их хурлын дараас дахиад тодруулж асуумаар байна. За иргэд бүгдээрээ хилцээд байгаа. Бүгдээрээ хилцээд олон нийт оролцоо нь хангагдаад төсвийнхөө мэдээллийг олон нийтэд ил тод болгочлоо. За 10 иргэн ч юм уу одоо жишээ нь юу гэдэг энэ сургуулийн дээвэр засахад төсөөлсөн 200 сая төгрөг чинь хэрэггүй байна. Эргүүлж татъя гэдэг юм уу? Ийм хэлбэрийн сэтгэгдлүүдийг нь сандыг нь яаж албажуулах юм бэ гэдэг асуулт. Маш чухал асуудал нь тэгээд дип парламент гэдэг маань зөвхөн гар утсан дээр төдийгүй компьютер бүх захин төхөөрөмж дээр байрших ди буюу дижитал буюу захин парламент, деливерит буюу зөвлөлдөх парламент ард олонтойгоо зам демократик буюу одоо ийм арчилсан ард олны санал бодлыг сонсдог ийм парламент болох зорилготой аппликейшн. Тэгэхээр төсвийн хилцүүлэг бол бас ард иргэдийн олон нийтийн эрэгт оны амьдралын өнгө чанар, эдийн засгийн өнгө чанарыг тодорхойлох маш чухал баримтч учраас иргэд маань бас идэвхтэй оролцож ялангуяа иргэний нийгмийн байгууллагууд нэгдгэж санал бодлоо тусгаж ажиллавал туулийн сайн. Гөр яг энэ санал бодлыг яаж тусгах вэ гэдэг маань зорилгоор бид нар бас ирэх өдрүүдэд төсвийн мэтгэлцээнийг зохион байгуулахар төлөвлөж байна. Энэ дотроо бид төвжирлийг бууруулах мөнгийг яаж оновчтой зарцуулах юм бэ? Талуудын байр суурийг сонсож төсвийн хилцүүлэг энэ төвжирэл зарцуулах мөнгө маань үр дүндээ зарцуулж өгөх нь байна уугүй юу? Энэ халамжийг хөдөлмөрч хилжүүлнэ гэсэн тийм ээ. Энэ талаар бас олон талын байр сууриуд бий. Энэ удаагийн төсвөр хүүхдийн мөнгөийг жишээлбэл 91%-аар төлөвлөсөн. Зам нь бол 5% нь хүүхдийн мөнгө шаардлах байж үздэг байсан бол энэ үзүүл төсөөд 9-10% төрсөн учраас 90%-аар одоо засгийн газараас өргөн мэдүүлсэн. Гэхдээ энийг илүү одоо үр дүндээ бас зорилт бүлэгтээ шилжүүлэх гэсэн саналууд бас ирж байгаа. Ийм олон өнцгүүдийг мэтгэлцээний журмаар нотлогч, нцаагч талууд идэвхтэй оролцож энэ хэлцүүлгийг өргөлөхийг хүсэж байна. Ингээд ди парламентаар энэ мэтгэлцээнүүд бас саналаа авах гэж байна.
хэдэн мянган санал ирэв, хэдэн хүн үзүү гэдэг нь бүгд статистик тооронд дараа дээ парламент дээр гарна. Энийг бид харгалзаж хуйлдахтай ажиллана. Мөрдлөг болох болно. Ийм учраас дараа дараагийн хилцүүлгүүдээр тодорхой сэдвэр хилцүүлгүүд өрн тэн дээр тодорхой санал асуулгыг дээ парламент дээр явуул. Олон нийтэд хөдөлмөрлөх хүсэл нь байгаад хөдөлмөрлөж байгаа бодит хөдөлмөрийг нь бодитоо бус үнэлээд байвал яах вэ? Таймер дээр суу. За халамжаас хөдөлмөрт гээд бодлого төвшүүлж байгаа. Энд дээр бол үйлчлэгчний хэлэн гал анхаас нь хэлж байгаа. Бид нар цааш та нэг зүгээр нь өдөр амбан бүх байдлаар нь яваад байгаа. Энэ бол эсвэлийн халамжилж гэж яаж үзлээ. Тэрний цаа нэг бол Монголд хөдөлмөрийн хөдөлмжийн асуудал. Ямар хэмжээ давж үцэх юм бэ? За дундад цалингаар аваад үцэх юм бол 470 орчим доллар байсан. 3 сарын өмнө статистикийн мэдээлэл өглөөд таньшаа хэрчүүлээд харахад сүүлийн 9 жилийн хугацаанд ингээд яг цалин тодорхой хэмжээ гэж үсэх их баг хэмжээ гэсэн. Яг бодиттой наваад үзсэн чинь $40 хэмжээ өсөлтөө байлээ 9 жилийн хугацаанд. Тэгэхээр энэ маань өөрөөр хэлбэл хөдөлмөрийн хөдөлмөрийн хэмжээ дундад цалин өсөхний хувьд бол одоо маш одоо удаан өсөлт танагдаж байна гэж. За яг энэ өнөөдрийн 23 оны төсөлтөө холбоотой байх. Бид нар яг үйлчлэгчдийн байгуул тодорхой санал эрдэс хийж байгаа. Гишүүдтэй олон байгууллагууд харуулсан. Ялж байгаа санал хэлэх юм. Миний одоо 2019 онд байсан 20 онд авч ирсэн цалиуд өсөлтөө. Инфляц хэлэх юм. 20 онд авсан 30% болчихлоо. Одоо 13 онд дахиад инфляц хэлж байгаа. Тэрний цалин өсөлтөө үндсэндээ одоо тоор өгөөний байна. Талаа. Ийм учраас энэ тал дээр одоо өсөлт энийг нь бол одоо үйлдвэрчний хэмжээ байгуулагдана гэдэг нь бас илэрхийлж байна. Өнөө цалин өсөлтийн хувьд бид зөвхөн хэрэгжлийн төсвөөс гадна ер нь одоо тодорхой 2500 ба 2030 он гэхэд зохис төлөмрийн үзэл байдал хөрнийг дэлхийн мэдээ одоо ингээд томоохон зорилт төшөөлөд шүүс орно үүд байгаа гэж байна. Тэгэхээр хүмүүс бол энэ дээр итгэх хэрэгтэй байж. Сая тодорхой төрөлд үзсэн нэг сонь гол гол маш байх болчихсон. Нэг багш. Шал өөрөө хичээлтэй заа нэг их багш та газар зүй заах чиг яа хүн байхгүй болохоор өөрөдөө боцоож байна. Тэгээ энэний цааны хаалт дээр нэг үү. Тэгээ цаг тоотын жил бүхэн бий давж байгаа юм. Тодорхой одоо энэ бодлын өмнөх үеийн одоо цалингаас хөдөлмөрийн дуусах нь бий болох олон өдөрч шийдвэрлэхгүй бол магадгүй өмнөх үеийн илүү их хэмжээний шилжилт үүсэх юм. Хамаас аймаг аймагаас хот хотоос гарах юм. Тэгээ энэ үүрээ ингээд маш мөнгөөр хүмүүс гэхдээ гооч гэсэн хүний үнсийн асыг одоо 30 жилийн хугацаанд бий болгож ирсэн хүний үнсэл байна. Гол үнэтэй шийдчихээ. Үндсэндээ бидний хувьд бол одоо 2023 оны үед л шууд асуухад одоо яг хэдэн төгрөгийн цалин гэдэг нь анамжин даргалчид 20-80 хүртэл орон нутгийн нэрхэтийн өгнө гэдэг нь зарлал хэцүү. Ягаад гэхээр бид байгаа хүмүүсийн нэг багшиг тогтоохын тулд энэ тодорхой хэмжээний төсвийг хэрэгжүүлэлтэд байхгүй тэр нэг сумын засаг даргалаад байж байгаа нөхөр. Тэнийг аймгийн засаг даргалаад байж байгаа нөхөр бол ямар нэг хэрэгжүүлэл байх. Тийм учраас яг өнөөдөр энэ төсвийн хилцүүлгийг ингээд одоо яг боллох шийдвэр гаргах төвшний асуудал болоод байж байгаа адилхан аймагт нийт суманд тойрон сууж ялдаг байна. За иргэдийн том хүлээлт бол төсвийн өмнө дандаа цалин. Миний цалин яах гэж байна вэ? Миний цалин хэрхэн өөрчлөгдөж байна гэдэг энэ хүлээлт шүү дээ. За бид нар 23 оны энэ төсөвт төрийн албан хаагчдын одоо энэ цалингийн шударга тогтолцоог бий болгох гэдээ бид нар бодлогыг чиглүүлж байна. За төрийн захиргааны албан хаагчид, төрийн тусгай албан хаагчид гээд нэг 65 мянган хүний асуудал яригддаг. Сүүлийн 2 жил бол цалин огт нэмэгдээгүй. За эдгээр хүмүүсийн цалин бол дундаж цалингаас 23.6, за хувийн өвчлийн одоо цалингаас бол 31.6 хувиар одоо баг байдаг. Ийм бол статистик үзүүлэлт байдаг. За бид энэ төрийн захиргааны албан хаагчид дээр хөдөө орон нутагт одоо тийм ээ ажиллах тохиолдолд цалин 20 хувиар нэмэх. За ингээд тухайн одоо орон нутгийн өөрсдөө эдийн засгийн боломжийг бүрдүүлэх юм бол 80 хүртэл хувь одоо нэмэх ийм хууль эргэцээ орчныг бол бид нар тодорхойлж өгсөн. Энэ нь нөгөө талдаа нөгөө л бидний яригадаад байгаа төвлөрөл, хэд төвлөрлийг тийм хөдөө орон нутагт жишээ нь одоо төрийн албанд ажиллах хүн байхгүй байна. Бид нар хүн ажилуулах гэж бүр аргадаж өстэй аль байдгаал барж ийн гэж хөдөө орон нутагт ярьдаг. Тэгвэл бид нар үүнийг хөдөө орон нутагт төрийн албанд ажиллах хүмүүсийн цалин 2023 оны төсөвт 20% хүртэл өсгөх ийм одоо төсвийн төсөөллөгийг хийсэн байна. За мөн одоо хүмүүсийн тунд бас нэг одоо
ажил олгогч, ажил эрхлэгч хүмүүсийн дунд энэ цалингийн нөгөө нэмэгдэл байдаг тийм ээ. Удаан жил ажилласны цалингийн нэмэгдэл гэж байдаг шүү. Тийм жилийн. Энэ болохоор жил бүр нэмэгдэхээр ажилласан жил бүрээрээ тооцогдохоор ингэж бодлого ажилласан бол тийм болж байгаа. Хуучин ч нэг 3 жил, 5 жил гэдэг байсан шүү. Одоо болж байгаа. Тухайн иргэн ерөөсөө ажилласан жил бүрээрээ тооцоулдаг. Ийм шин тогтолцоонд бол шилжиж байгаа гэдэг. Энэ бодлогын өөрчлөлтийг бол би бас зориуд хийлье гэж бодож байна. Ажил олгогч эзэдтийн хувь ямар байсан бэ? Та бодлого төлөөлж байгаа юм. Одоо энэ бид нар сүлгүүг их тийм сонир ярьж хэлж байна. Өөрсдийнхөө болон сүлжний олон нөөц боломжуудаа хийхин чадвар гаргацсан. Одоо сүлгүүг гаднаас хямдхан ажил хүч оруулж байгаа гэдэг. Ийм зөвхөн зарим байжтай болчихсон юм байна. Оч хайчих шиг байна тийм. Энэ нөхцөл байдал ер нь энэ балансыг яаж тэнцвэрч үүлэх юм бэ? Тэгвэл би юуны өмнө бол өнөөдөр асуулт нь бол энэ жанр төсөлт рүү хандвал гэж бодож байна. Би эхлээд энэ төсөлтөд холбоотой асуулт ярьж байгаа учраас төсөлтөд холбогдсон ажил үйлсийн байр суурийг товчхон хэлэх юм зааж байна. За өнгөцхөө ингээ хараад үзэхэд бол энэ доктортой бодлогын асуудалтай бол санаа зовсоо олон асуулт бий юм байна. Би одоо хэлхийг гэж бодож байна. Энэ манай зарим хүчтэйсээ байж хөө гэсэн гэж юм. Бүх өндөр ажилхан газрууд бол энэ үндсэндээ 8 сар 23 оны өндөр санхүү тодорхой батлсан. Зардлаа тооцоод, өртгөө тооцоод, үнэ тооцоод, өндөрлөгийн хэмжээ тооцоод, бүтэмж тооцоод батлсан. Өдөр зөвлөлд батлаад гүйцэтгэлтэй өөр өгсөн. За одоо энэ үнэ ажиллаа шүү. Гэтэл одоо яг ингээд өндөр ажилхан газар бүгдээрээ том жижиггүй бүр 10 хүнтэй өндөр гэсэн би хэрэгцээ хэдэн талын хүмүүс тооцсон байна. Яг энэ нөхцөл бол одоо ингээд яаж яах вэ гэдэг нь өсөлт хэвээр бол та маш их тийм дараа өөрчлөлт гарч ирж байгаа. Жишээлбэл бол бид нар одоо энэ дээр юу гэж яах вэ гэдэг нь бодлогын орчинч доктортай биш байна. Энэ улсыг бол дангаж өгч байгаа юм. Энэ дээр нэг бас аж ахуйн зөвлөлийн эрчимчний үнийг чөлөөлчихлээ. Одоо хэд болох вэ? Хэд хэлэхгүй. Эрчимчний юм 12-д гэнэхэн хэлсэн шүү. 300 болгоно яах вэ? Хоёрдугаар бол тээврийн зардал, нүүрсний тээврийн зардлыг чөлөөлчихлээ. За дээр нь бол одоо Монголын хатууд руу барьна гэдэг. Ханш чөлөөтэй тавьчихлаа. Тэгээ энэ одоо бүх юм чинь ингээд аваад үзэхлээр чинь зэрэг бол ерөөсөө аж ахуйн нэг байгууллагын хувьд бол энэ бүх үйл ажиллагаа бол оны эц дахиад хянахаас өөр аргагүй. Энэ хянал гэдэг чинь аж ахуйн нэгжд бол энэ өөрчлөлтийг одоо ингээд аваад хийчихлээгээд запас мөнгө байдаггүй. Тэрийг эдийн засгийн хавруу шиг чиглэлээр өртөгтэй шингээгээд нэр нэр орлуулсан юм байна. Ингээд дамжуулаад одоо эцсийн бүлгээ хэд бүлгэж байгаа тэгэхээр бүгд бид нар бол энэ одоо чөлөөлөд байгаа гэдэг юм хэлээд байгаа юм айтах их сайх юм чинь бол ингээд ардны амжилт ажиг хэмжээ одоо үйл ажиллагаа чөлөөлөж байгаа шүү дээ. Одоо бид бол энэ ханш хатуу бодлогын хажуугаар одоо улсын хөдөлгөөг анхаарч чөлөөлж байгаа зүйл бол дандаждаг байгаа юм шиг. Монгол мөнгөнд Монгол төлөв итгэж итгэлийг дээшлүүлэхгүй бол энэ Монгол хүн бол одоо Монгол төлөвтэй байгаа хэрэг алга боллоо. Монгол мөнгө цаас боллоо. Тийм учраас энэ энийг хэрэг хөрөгсгөл Монгол банк гэж байна шүү. Монгол бол мөнгөний ханш мөнгө битгэдэгдийн дэшүүр хөрөгтэй. Бидний хамт өшөө санаа зовж байгаа нэг асуудал бол одоо манай зарим байгууллагууд бол судалгаа энэ төр хийгээд судалгаагаа танилцуулж байгаа. Тэдгээр чинь бол үйл ажиллагаа сайн явж байгаа мянган компани, урд мянган компани самтыг авч битгэдэг байгаа болохоос. Цаана үйл ажиллагаа хүндэрсэн ажлын байр бүтэн хэрэгтэн асар их нөлөөтэй. Олон зуун мөнгө жижиг дунд хүндэрч байгаа бол үнэлчээд байгаа. Бидтер бол орж байх газраа гэж Одоо статистикаар харахад 180 мянган хүнтэй ажиллаж байгаа. 180 мянган нэг зүйл асаа зогсооцоо. 18 мянган ажиллах нь тампуурах гэж байна шүү дээ. Эднийг дэмжих энэ үндэсний одоо үндрүүлэг юм аа. Энд бол эдгээр төлөвлөх юм аа. Энэ эдгээр амжиргааны их ус айл өрх юм орлогын бүрдүүлнэ. Энэ эдгээр орлогын татвар бүрдүүлнэ. Тэгэхээр энийг одоо яг энэ үндсэн болгоодыг ингээд энэ чиглэлээр аймаг орон нутгийн засаг дарангийн үр дүн ажиллаж байгаа гэж хэлж байгаа юм. Гэдэг асуудал нь одоо бид нар энэ төсвийн бодлогоо хэрэглэж шийдэл гүйцээ юм санаа. Дээр нь бол дийцэнгийн хөвлөн дээр ингээд хүм харахад бол дийцэнгээр авчгаа сонд хөрөмж нь бүгдлэхгүй мэд боловч татваргүй мэд боловч дийцэнгээ төлөхөөр тэрнээс 80% ингээд дийцэнгийн татвар ингээд дийцэн өвчгүй юм. Гэх мэтлэнгийн одоо ингээд олон асуудлуудтай бидэртээ ярьж байгаа дээрээ юм шиг хашиг хашиг гэж. Юу Монгол үйлдвэрлэлд ирэхэд өнөөдөр байж байгаа нөхцөл боломж бололцоо хэр байна? Болгож байгаа проблем асуудлууд юу? Жижиг дондууд үү? Сая 1.2 сая ажил шийдэх хүмүүс байгаа. Үүнээс 600 гаруй мянга уу 50 гаруй мянга 50 гаруй хувь бараг 60% нь бол жидүү эрхлэгч. Тэгэхээр жидүү эрхлэгч гэдэг маань ямар баялаг бүтээж байгаа вэ?
Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 600 гаруй мянган хүн дотоодын нийт бүтээгдэхүүний 15-17% л хийж байгаа. Экспортын орлогын 2% л гаргаж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ төрийн бодлого асар дутагдaltaй байгаа гэж харагдаж байна. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан болвол тусдаа бий даасан байгуул. Энэ санд нэг хүндрэл учраад байгаа нь 2011-12 онд олгосон засгийн газрын бондын иргэн төлөлтийг заавал төл гэж шаарддаг. 2018 онд би буруу санаагүй 90 гаруй тэрбум төгрөг байсан. Одоо 2022 онд 14.5 тэрбумын үлдэлттэй явж байгаа гэсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд энэ мөнгөө жидүү хэрэглэгчтэй болгоогүй төрөөс дээдсэн мөнгөө буцаад төлгөөд зарцуулж байсан байгаа. Нөө. Тэгэхээр энэ зээл авах баталгаа хэрэгтэй байна. Зээл авах хэрэгтэй. Тэгэд банкны өндөр хүүтэй зээл биш төрөөс олгох энэ хуулиар баталгаажсан хөнгөлттэй зээл авах эрхтэй байна. Энэ зээлээ авал жижиг дунд үйлдвэрлэгчид өсөж дэвжиж дээшлэх. Өөрөөр хэлбэл өрхийн бизнес эрхлэгчээс жижиг бизнес эрхлэгч жижигээсээ дунд руу дундаасаа том руу ингэж агид дэвших боломжтой. Энийг манд төрийн бодлого байдгүй. Бодлого нь байх юм шиг. Үгүй. Төсөв баталгаа жидүү сан ад үздэг. Жижиг дунд үйлдвэрлэгч баялаг бүтээгч гэж бүх улсын хурлын гишүүд бүх улс төрчид ярьдаг. 20 онд 21 онд жижиг сан мөнгө хуваарлаа. Бид нар ерөн зүгээр энэ асуултуудыг харахаар ерөөсөө бид нар энэ төсвийн шинчлэлийг хийх хэрэгцээ шаардлага байна гэдэг асуулт. Бид нар өнөөдөр үндсэндээ энэ бүхий л одоо энэ ажил олгогч байгууллагууд болоод мэрэгжлийн холбоо, иргэний нийгмийн байгууллага, судлаач нартай уулзахаар үндсэндээ ерөөсөө бид нар суур төсвийнхаа энэ шинчлэлийг хийх, суур төсвүүдээр ийж бүрэн дүн шинжилгээ хийж, цаашаа татврынхаа одоо юу гэдгийг ийж бүрэн системийн өөрчлөлтийг хийх бодлогыг явуулах юм уу? Цаашид одоо магадгүй бид нар чинь орлого бүрдүүлэхтэй холбоотой гэдэг юм эсвэл тодорхой энэ зардал бууруулахтай холбоотой бодлогоо цаг үедээ нийцүүлээд хийгээд байдаг бодлого маань зүггүй гэдэг асуудал. Тэгэхээр ерөөсөө энэ асуудал бол цаашид ер нь бид нар магадгүй 20 30 жилийнхаа алдаа өнөө энэ засагтай холбоотой, тогтолцоотой холбоотой энэ асуудал дээрээ бол өөрчлөлт шинжилгээ зайлшгүй шаарлах юм шиг. За энэний үрэнд бол эхний ээлжинд бид нар ер нь зүгээр эхний ээлжинд төсвийн байнгын орооны зүгээс усан их хурлын зүгээс энэ ард эрд нийтийн одоо төлөөлөл болж байгаа хэд бол бид нар ер нь төсвийн дөрвөн том реформын бодлогын шинжилгээг бол яг энэ төсөвтэйгээ уялдуулад хийя. Эргээд нь судлаачдаас гаргаж байгаа саналуудыг нэгтгэхэд үзэхэр дөрвөн чиглэлд нэгтгэж байна. Нэгдүгээрт нэгдүгээр асуудал юу гэхээр ерөөсөө төсөв төлөвлөлттэй холбоотойгоор төсвийн ил тод байдал гэдэг асуудал байна. Тэгэхээр ерөөсөө төсөв төлөвлөлттэй холбоотойгоор босруулах шатнд бид нар ил тод байдлыг гэж хангах юм. Хилцүүлэх шатнд бид нар яаж ил тод байдлыг хангах юм? Олон нийтийн оролцоо гэж хангах юм. Батлах шатнд болоод тухайн төр тайлагнах шатнд олон нийтийн оролцоо гэж хангах юм. Тэр ерөөсөө энэ манай энэ ажил олгогч эзэд болоод аж ахуй нэгж байгууллагууд, компаниуд, үйлдвэрлэгч нар тий эргээд одоо энэ бүхий л энэ байгууллагуудын судлаачдын хэлж байгаа энэ санал болгон үнтэй зөвлөмж болгон бүхний шатнд оролцож тухайн тэнд нэгтгэдэж тэнд одоо юу гэдгийг ил тод байдал хангадаж оролцоо нь хангаж явах ёстой гэх асуудал. Тэр ерөөс нэгдүгээр асуудал бол бид нар ерөөсөө төсвийн төлөвлөлтийн бодлогын хүрээндийн ил тод байдлыг хангах тэр дундаа төсвийн засаглалд оролцох ёстой байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэх асуудал байна. Тэр энийг бол бид нар нэгдүгээр хангаж өгье. Сая одоо их хурлын дарга санаас шилж байгаа зүйл 10 сарын 19-нд бид нар анх удаага төсвийн ил тод байдлын энэ олон нийтийн оролцоотой хилцүүлгийг хийдэг байсан. Бид нар энэ асуудлыг бол одоо бүр зөвхөн одоо анх удаага соёл болгож хандлагыг өөрчлөж хийж байгаа асуудал биш, хуульчилж өгөх хэрэгтэй байна. Энэ асуудлууд дээр олон нийтийн төлөвтийн явцад хилцүүлгийг яаж хийх юм? Мэдээлэл хэд хоногийн өмнө хүрсэн байх ёстой юм? Захим утас болоод одоо юу гэх юм тэр нээлттэй хууцуд яаж ажиллаж явах ёстой юм? Тэгэхээр ирүүлсэн саналуудыг нэгтгэхэд төсвийн байнгаараа тэр нээлттэй хилцүүлэг дээр 14 хоног аваад тэрийг танилцуулаад эргээд одоо иргэний нийгмийн байгууллагуудад мэрэгжлийн судлаач нарын тэнд танилцуулаад эргээд хариуцлагатайгаар төсвийн ерөнхийлөн захирагч нар болгон тэнд оролцож хариу мэдэгдэж байх энэ процесс байна. Тэгэхээр ерөөсөө энэ бол зөвхөн төсөвтэй холбоотой асуудал биш шүү. Энэ хяналтын болоод ил тод байдлын хариуцлагыг дэмжлүүлэх энэ механизм болвол төсөвтэй холбоотой. Төсвийн төсөл дээр, төсвийн тодтол дээр, төсвийн одоо хүрээний мэдээлэл хилцэх үед бол байх шаардлагатай асуудал. За тэгэхээр бидний хувьд одоо эхлээд орчин талаасаа бол ерөөсөө энэ олон нийтийн оролцоо, олон нийтийн хяналт гэдэг зүйл бол ерөөсөө энэ олон нийтийн хамгаалалт болчихж байгаа. Хууль эрх зүйн хамгаалалт болчихж байгаа. Энэ байдлыг бол бид нэг талтаа ил тод байдлыг дэмжлэх хүрээнд бол хийх ёстой. Нэгдүгээр шинжилгээ асуудал. За хоёрдугаар шинжилгээний хүрээнд бол бид ерөөсөө энэ асуу хийх ёстой асуудлын хүрээнд бол юу байх вэ гэхээр энэ төсвийн тогтвортой байдлын бодлого. Төсвийн тогтвортой байдал. Төсөв чинь бид нар магадгүй орлого зарлага нэмэгдэж, түүн дотор юу орж ирэх гэдэг асуудал байна шүү дээ. Тэр энийг бид нар хийхин тулд цааш та
Энэ тухайн тэр төсвийн орлого зарлагыг өмнөх жилийнхэн дүнд нь суурилж 10-20% нэмэгдүүлдэг ч гэдэг юм уу доктортой бодлогыг хуульчиж өгч зайлшгүй шаарлах гэж байна. Цаашлаад одоо манай судлаач нар яаж байгаа зүйлэр бол нэг зүйлийг ярьж байгаа зүйл. За төсвийн хуулийг дагалдуулж төсвийн маань дунд болоод урт хугацааны тий одоо бодлого болох төсвийн хүрээний мэдгэлтэд өөрчлөлт оруулдаг асуудлаа хориглооч гэж байна. Хориглооч гэж байна. За эсвэл энэ төсвийн хүрээний мэдгэлийг тусдаа бизнес даасан институт засгийн газраас тусдаагаар энийг тогтоогоод батлаад хэрэгжүүлдэг болгооч гэдэг асуудал байна. За бүр дээрэс нь илүү одоо механик шинжилгээ нартаач гэдэг юм уу косметик шинжилгээний өөрчлөлт гэж ярьж байгаа зүйл бол энэ косметик биш. Энэ бол бас сум суур өөрчлөлт гэж байна. Юу гэхээр төсвийн хүрээний мэдгэлийг төсвөөс өмнө тусдаа хилцдэг болгооч гэж байна. Эхлээд энэ бол ач холбогдол үр дүнгийн нэмэгдүүлэх хэрэгтэй болж байна. Төсвийн хүрээний мэдгэл гэдэг зүйл бол нэг талаа ард түмэнч төр их хурлч төр энэ дээр онцгойлон ач холбогдол өгчтэй барилж байна. Энэ бол Монгол улсын дунд урт хугацааны төсөвтэй мөнгөтэй энэ одоо юу гэдгийг санхүү талбаатай бүх үйл ажиллагааг тодорхойлж байгаа барилж байна. А энийг бид нар хамгийн түрүүнд төсвөөсөд тусад нь хилцдэг магадгүй цагдаалбын хувьд бол сарын өмнө хилцээд энэ дээр ард олон нийтээр хилцээд за ингээд их хурлын шийдвэр гаргаад дэмжиж чинь гэвэл сарын дараа төсвөө түндэ нийцүүлж өөрчлөөд ингээд бодлого тодорхойлоод төсвөө өөрчилдөг бодлогоо явъя. Тэгэхгүй бол өнөөдөр бол төсвийн хүрээний мэдгэл хоёулаа цуг ордог. Төсвийн хүрээний мэдгэл нь буюу богино дунд хугацааныхны энэ бодлого нь бараг төсвийнхаа дагалтдах баримтчгийн байдал дээр өөрчлөлт хийгээч гэдэг байдаг бол нийт одоо манай энэ иргэний нийгмийн байгууллага төрийн бус байгууллагууд бол хийж байгаа. Сайн намын чуулганы нээлтэн дээр их хурлын даргын хэлсэн үгэнд одоо их хурл цаашдаа ямар арга хэмжээг энэ намын чуулганы хүрээнд амын цаашдаа хэрэгжүүлэх вэ гэдэг 5 багц цогц бодлого тодорхойлсон. Энэ бодлогын хүрээнд бол хяналт сахилга хариуцлагын бодлого эрчимжүүлж хэрэгжүүлнэ гэсэн тов тодорхой энэ бодлого бол орсон байгаа. За мөн Монгол Улсын Засгийн газраас төсвийн тухай хуультай уялдуулж гүйцэтгэх засаглалын хяналтын тухай хуулийг хамт өргөн мэдүүлсэн байгаа. Энэ нь юу вэ гэхээр яг таны сайн хэлжсэн засгийн газар нь яам агентлаг за тэгээд сум харьяа дүүрэг болоод энэ гүйцэтгэх бүх шатанд хууль хэрхэн хэрэгжиж байна тийм ээ энэ бодлого хэрхэн хэрэгжиж байна гэдгийг нягтлан шалгах энэ хууль бас өргөн баригдсан байгаа. Тэгэхээр ард иргэд юу гэсдэг вэ гэхээр хянжин гэл нэг баахан хүмүүс очивол баахан асуулт хариулт аваад тэр хариултыг бол ард нийт зарлахтаа биш. Үнэхээр энэ хяналт шалгалтын ажил явснаар нөгөө иргэдийн хүсэж байгаа алдаа завхрал засагдсан уу гэдгийг тийм ээ энийг л одоо мэдэх энэ үр дүнд хүрэхийг л хүсэж байдаг. Тэгэхээр энэ хууль бас одоо өргөн баригдсан. Тэгэхээр энэ иргэдийн хүсч хүлээж байгаа бидний гаргаж одоо энэ тавьсан бодлого тогтоол шийдвэрүүд ард түмний амьдрал дээрээ хөрсөн дээрээ хэр хэрэгжиж байна гэдэг дээр илүү анхаарал тавьж одоо ажиллах энэ бодлого бол гаргасан байгаа гэдгийг энэ хариултыг бол би хэлээ. Тав реформын асуудал нэг орлого олох гэдэг дээр аюу их яриа гараад байгаа учраас хувийн хөвшил ч гэсэн жижиг дүнд бизнес чинь болон бодлого уушлаа. Энэ бол хувийн хөвшлийг төр бизнес хийж байгаа юм уу төр хувийн хөвшлийг хийж байгаа ажлыг та зэрэгцүүлж булаацлж байгаа хэрэг биш бөгөөд өнөөдөр төрөөс 100% санхүүжиж байгаа зарим салбар төсвийн байгууллагууд үйл ажиллагаагаа либералчлна гэсэн үг. Либералчлж орлогоо нэмэгдүүлэх замаар ажилтнуудынхаа цалин өсөхийг нэмэх нийгмийн асуудлыг санхүүжүүлэх боломжийг бүрдүүлье орлого гэсэн. Жишээлбэл эрүүл мэндийн салбарууд эрүүл мэндийн даатгалаас эмнэлгүүд бол тусам жүжигчгээнийхээ төлбөрийг авдаг. Хууцтай болцоод өмдөн үндсэндээ компани зарчмаар ажиллаж байгаа учраас орлого олох болцоод байгаа хэрэггүй. Ингээд үйлчлэгээ сайжраад ирэх юм бол энэ орлогоо нэмж олоод эмчнэрийнхээ цалин нэмж байгаа юм. Өтөө жишээ нь үү. Одоо энэ хавдар судлын төвийн даргын хост байлаа. Цалин эрс нэмэгцээ юм. А нөгөө талдаа бүх төрлийн байгууллагууд биш үү? Орлого бол цэвэрлэгээ, үйлчлэгээ, харуул хамгаалт, тээвэр үйлчлэгээ гэх үйлчлэгээнүүдээ хувь хөвчлөөр гүйцүүлж орлого олж байна. Тэгвэл зардлаа хэмнээд орлого болоод тэрүүгээрээ ачтнуудынхаа цалин үс юм уу гэж. Энэ хүүхэд хамгаал, өвчлийн бэрхшээлтэйг дэг асар хамгаалах энэ үйлчлэгээнүүд хувь хөвчлөөр. Одоо өвжин төвөнд тэргээд хүүхд хамгаал ажил хийж байгаа зүйл шүү дээ. Тэр нь төсвөө шилжүүлж өгөөд орлого олоод явна. Ингиш нөгөө үйлчлэгийг либералчлах ажлыг орлого олох жижиг дүндүүдэд дэмжих ажил гэж байгаа. Жижиг дүндүүдийг дэмжих зорилгоор итгэлцлийн зээл гэж нэг хөлбөр байгаа. Тэрний дараа нь чич ярина. А ер нь 3% зээл бол тарайлмчид жижиг дүнд ажил олох маш их хэмжээ болж байна. Энэ бол 40-50 тэрэм дөрөх хуваарлахаас илүү хүмүүсийн улс төрийн зээлийг олохоор 10 үрийн хаалга ороод төрүүлж ин хэрэгт ороод байгаа учраас гоё хөшөлт. Арилжааны банкар дамжуулаад 3% зээл олох нь илүү үр дүндээ дэмжлэг байна. Тийм учраас эн чинь 2-3 их найд хүрсэн. Тэрнийг 20-30 тэрэм дөрөх хуваарлахаас илүү
Олжины банкараа дамжуулаад хүүгийн татац өгөдөг. Энэ жилийн хүүгийн татац нь зөвхөн хөдөө аж ахуйн салбар дээр хүүхэн өрөндөр дээр 30 тэрбум төгрөг суусан байгаа. Энийг 100 тэрбум болгож нэмдүүлж байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр зээлийн багтаам жилийн Ганбаатар гоо бол ажил авах гэсэн бол та өөрөө бол энэ засгийн газрын зөвлөлийн гишүүн шүү дээ. Тэрүүгээр чинь төсөв хилцдэг ёстой шүү дээ. Хилцэх ёстой. Тэрүүгээр хэлэхдээ та энэ сануудаа тавиад хуулиа санаачлаа толгойд байгуулгаараа тэр лизингийн хувь байна, зээлийн батлан талбаас энэ бол цэв хууль тогтоох биш гүйцэтгэлийн ажил бөгөөд хэрэгжилтэн дээр хэрэгжээд болохгүй бол өргөн барай болчих жол. А 3 дугаарт нь сард иргэдэд бодтой мэдээлэх үүднээс нүүрсний экспорт бол нэмэгдэж байгаа. Цагдаан хятад ард улс ард нөлөөлөгчдийн төрүүлэгчдийн дарга ирээд ачлаад нүүрсний экспорт бол энэ асуудал ялцаад тэрнээ одоо 9 сарын нүүрсний экспорт хэмжээ 4 сая төрсөн. Өвчний 6 сарын байдлаар 9 сая тонн байсан бол зөвхөн гашин суудаар гарч ирсэн нүүрс тийм ээ. Одоо нүүрсний экспорт 1 сар 4 сая өнөдөг чинь бол нүүрсний экспортыг 2 дахин нэмэгдүүлэх оны эцэст бол 2 дахин сүүлийн хагас жилийнхээ бол өмнөх хагас жилийнхээс 2 дахин нэмэгдэнэ гэсэн боломж тохиротой явж байгаа. Дээрээс нь бас бид нар одоо мөнгөний хаан төсөөхөн хатуулга өсч байгаа бол 15% хөлдөлд чинь гэхээс энэ инфляци чинь нэг ингээд удаа хөвдөл юм бид нар гүйцэхгүй бүгдээрээ сэрвэн шүү дээ. Тэгэхээр энэ бодлогыг бол одоо яаж ч гэж хойшлуулах хүсэл байдал нь үнэхээр тийм зай зүйл бол байхгүй таавал гэж байна. Хоёрдугаар сая дараг уур сайн гэдэг юм. Хэрэвс энэ бид нар татвар төлөгчийн үгийг бас өөрөөр хэлбэл ашиглах. Ямар сугаар энэ одоо дэмжлэг юм бэ гэх зэрэг хүүний тас. Өнөөдөр 3% хүүдийн ийм инфляцтэй юм. Зөвхөн л мөнгө өгч байгаа шүү. Тэгээд тэр дотацыг бид нар гараг боолгож өгнө бол одоо энэ олгож байгаа энэ арга үйлсэн зөв юм байна. Ийм бол цаагүй хүмүүст хөрч байна. За ганцхан шалтгаан байгаа. Банкныхаа шалгуурыг даваач. Банктай байнг ярилцж байгаа банкны шалгуурыг бол аюулгүй хаз зөв юм гэсэн байна. Зөв юм байна. Яагаад гэвэл банк бол нөгөө талаа зөвлөн байгаа уу? Яагаад гэвэл бид тэр бүр одоо зөрүүн төсөөс ороод ирэх учраас бол гүний зүг ороод ирэх учраас гүний эхний төлбөр байна. Орон төлбөр байна гэж хэлж байгаа. 100% төсөөс. Тэгэхээр зэрэг энэ одоо бид нар цааштай шууд одоо энэ сангаас зээл болгох, шууд засгаас зээл болгох энэ хэлбэрийг биш. Энэ одоо ажилчдын банкуудыг одоо энэ цугыг ашигласан. Одоо энэ ачмарын үгэн зөв юм байна гэж хэлсэн. Энэ дээрээ бид нар одоо сая одоо 110 төсвийн татаас хэлж байгаа 111 тэрбум байна. Ардын эрх хэвтрүүлэг ээлж дугаарыг үзэж таахын төслүүдээс бэлтгэн хүргэлээ. Хэвтрүүлгийн маань нэр өрөө ардын эрх гэдэг нэртэй. Өөрөөр хэлэх юм бол иргэд олон нийтийн засаглах эрхийг нь мэд эрхийг нь за бүрийн бодлого шийдвэр гарах энэ шатанд нь хяналт тавих эрхийг нь за өөрсдөө оролцож санс гэдгээр аргачлах эрхийг нь төлөөлүүлж олох ийм зорилго бодлоготой байна. Явдаг. За deep plan application бол бүх хэлбэрт иргэд үзэж таахын санс гэдгийг за нэвтрүүлэгтэй холбоотой болон бусад одоо грантын үйл ажиллагаатай холбоотой хэлбэрт бол үргэлж нээлттэй авч байгаа гэдгийг тодтогч хэлмээрээ. За бүгдийнхэн ажилд амжилт хүсье. Бүгдээ зөвсөн баярлалаа. Ардын эрх нэвтрүүлэг үзэж таахын дугаараа өндөрлж байна. Дараагийн дугаараар хэрэг уулзъя.